Монголын үндэсний бүхэн холбоо G-Mobile Ford Group Ramil Production Төлөөлж байна. Төрийн наадмын үзүүр төрөв төмөн олны сэтгэл ийн их баяр багтал хамаг Монголын эрэмгий хүчтэн харилтгүй жахуланд арслангууд. Ирээд оны сүүлэр эд барилдаж байсан улсын том цолтой бүхчүүдийг өвдөг шороодуулж наадамчин олныг уул галдуулан Монгол бүхэн дэвжээний хүч төрөн гарч ирсэн нэгэн үеийнхнийг бүхэн хорхойтнууд зургаан залуу зан кемээ нэрэлж хиймөр сэргээсэн хоц дайчин барилдааны шагшин хөөрөлд цөхөд үлээ. Эдгээр шижгэнсэн зургаан залуу зааны нэг нь Овс аймгийн баруун турун сумын харьяат улсын арслан Батжаргалын Гамбат. Миний уу талам хүн байсан. Тэр овсглын масныг эвгүй тэр баримтлахны үед миний уу чаас Хөвсгөл аймгийн анх хатгалт одоо бол бас олон 35 жил амьдэрсэн. Тэгээ 50 цаг үед нутагт эргэж очсон. Тэгээ Овс аймгийн малчин сумын хүндэлтэй маань нөгөө. За манай өвгийн дээдлийн дээд өвг нь болохоор нөгөө Баядын Бухны Олтон гэж ширгэн дээр далаар нь цэвэр далд барилддаг байсан. Тэр барилданд бас Бахлуур аравт барилддаг байсан. Доно даалам гэж бүх лам хүм байсан. Маш дээгүүр барилд сайн барилджсэн тийм. Тэр хүний удам гэж ойлгож байгаа юм байгаад. Манай аав бол бас Сумандал барилджсэн. Яг нь ширэн бөмбөх одоо волейболчин хүм байсан. Сангаад жоход бас олон жил 35 жил комбайнчин хийсэн. Ийм бас хүн байгаа. Манай ээж бас их том биетэй. Хүмүүс Монгол хөөгтүүдийн мөрөддөөр бүх олыг бас тухайд бас цэргийн хүн болый гэж боддог байсан. Тэр хүсэл мөрөдлийн мань бас олон хойлоо бийсэн. 94 онд Овс аймагт одоо Баян хуургын 10 төрүүлэх 10 төрүүлсэнийг тохиолдуулж наадам хийсэн. Овс аймаг Хиргас сумд. А тэр сумд би 8 дорооны хөөгт очиж аавтайгаа очиж одоо анх удаа усын цолтой бүхчүүдийг дэрэгдээс нь харж одоо нөгөө жижигхэн хүсэл мөрөөдлөө анх удаа усын цолтой бөхчүүдийг харж ирсэн үе бол 94. А тэр наадмаар би одоо 2-ын даванд баян хоорохтой таарж амд таарж аврагын үдэнд өртөж тэгээд бүх болох одоо бас л тэр зам бол эхэлж нааш чиглсэн дээ. Балжиным авраг Гамбол зам хоёрын бас гар дээр бас олон жил бэлтгэх сургалт хийсэн. 97 оны цагаан сарын наадам анх удаа аймгийн арсан цолтой бүх үзүүрлжсэн Батбаартай аврагтай. Тэгээ бас алай эрчимтэй бэлтгэл сургалт тэр үед л оюутан байх хугацаанд л хийгдчихсэн. Миний нөгөө бодож, мөхөж, мөрөөдөж хөөхд байсан бодол маань биелж, тэр даврахтай барилдаж үздэндэ гэж бодож байсан бодол тэр үед биелж та. Би ч өөрөө өөртөө итгэхгүй л тийм барилдаж марж ирсэн одоо. Одоо бол татгам л санагдаж байна. Гамбат 1998 оны улсын наадмаар 3-ын даваанд улсын зан Сөхбаатар, 4-т улсын арслан Мөнгө, 5-д Дархан аварга Баянмөнх нарыг өвдөг шороодуулж Овс аймгийн баруун турун сумын харьяат Батлан хамгаалах яамны 310 дугаар ангийн бүх алдар нэгэн бүх аймгийн арслан Гамбат дав давлаа. 6-д улсын зан Сөхбаатарт унаж улсын начин цол. Ардын хувьсгалын эрх болдор 76 жилийн үндэсний их баяр наадмаар улс шинээр улсын начны үзэл хангасан бөхчүүдэд баяр наадмын төв хэмсээс улсын начны цол тэмдэг үнэмлэхийг гардуулж байна. Мянгасын 99 онд улсын наадмаар 3-ын даваанд улсын начин Жавцан Жамин, 4-т улсын зан Тулга, 5-д улсын начин Дорь Самбу, 6-д улсын зан Гамбулт, 7-д улсын арслан Балжин Юмнарыг давж, 8-д Дархан аварга Батэрдэнд унаж улсын зан цолыг хүртлээ. Насын Гамбат цааныг шуудагдаж төр шуусоорогоо давсгаа. Овс аймгийн баруун дөрвөн сумын харьяат улсын нэчин Гамбат улсын зан Гамбулдор 6 давж сумгийн 8 чадвар сүрдлээ. Доошлцаа.
Замбат Балчин аваргын сүм хөдөр аваар ард эсэндэрдээ суулгасч байна. Улс аймгийн баруун түрүүн сүм хариад ард төр нийгэмдгийн бох улсын эчин Замбат улсын авраг Балчин мард одоо дууж Монгол улсын цаан цагийн болцол хангалаа. За гашир. Алхагийн уурга шууд итад авсан да. Улсын эчин Замбатыг долгой гарах хэрэгний уургалдаа шууд нэвэрс түрээ давлаа. За, бүгд гаргаад ирсэн дээ авраг. За, сайн нэг сайхан үргэж гаргаад тутууда гутглаа. Гутглаа. Аваа явж хада. За, бүгд нэг өөртөө бэр. За, сэр авраг. Шуудад татаж гутгаад авчихч байна. Зам босны намар. Бас бүртлэгийн тэл, ослааварын шумаас бүртлэгийн тэл аваад. Бас нэг 3-4 жил бол ерөнхийдөө бэлтгэл хийж чадахгүй зүгээр наадам зүгээр гарч барилдахт үед их юм. Тэмх 3-4 жил өнгөрсөн л дээ. Тэ яг тогтмол өөр юм гэсэн бэлтгэл сургалаа хийж чадаагүй. Бэлтгэл сургал хийх ч тийм чадваргүй. Тэгээд энэ төлөвлөлтэй бол бас тиймэрхүү байсан. Эд амжилт үзүүлэх энэ үедээ ослын улмаас гэмтэл авч хэдэн жил төдийлөн амжилт үзүүлээгүй наадамчин олны сэтгэлийг гонсойлгосон явдал болсон юм. Гамбатыг бүхэн хорхойтнууд жил бүр наадмын үзүүр төрөв булаалдах чансаатай бүхэн тоонд багтаан тааварт оруулан хэлтсээр байна. Тэгэл яг хүүгийн залуу хүн, залуу тамирчин хүний хувьд бол хүүгийн бол бэрхшээлтэйс хол байх хэрэгтэй. Хөрм мөнгө 8 оны барилтын бол миний одоо санаас гардаг бас нэг жоохон харамсч явдаг барилтын нэг би дотор байнга бодож байдаг. 2008 онд би 7 дав 8 даванд дөрөв дүүлтэд ам авсан. Ам авахтаа би одоо шин харцсан болсон. Юу болсон? Зааны болцол хангасан. Ганбаатар зааныг амлаж авсан. Би ер нь бичлэгээ сүүлд харж байхад бол 7-ийн даваа хүртэл би ер нь маш тогтуухан их болгоомжтой барилдсан юм лээ. Тэгээ 8-ийн даваанаас ам аваад ер нь хийдэг тэгэл явдал нь төрөгсөөд ер нь гүйж эхэлсэн юм билэ. За улсын цагаан бат баруун гарчлаар элег үстэй барээд авлаа. Хүчтөх юм. За гаулт аймгийн чандамс мэрэт. Загтагийн кигазрын гүйж спортын хороо туушин компани бүх Монгол улсын харцаг Ганбаатар улсын цаан Ганбаатар 8 давлаа. Яг ямар хөө мөн хийсэн гэдэг нь уса ярагдсангүй. Эрхэм хүндэт наадамстай үндэсний баяр наадам ардын хэр суулын 87 жилийн он баяр наадмын хүч төхөөрөмж барилдаанд Говьт аймгийн Чандамлс мэрэ цагдаа гэрийн кигзрын гүжи спортын хороо туушин компани бүх улсын харцаг Ганбаатар улсын цаан Ганбаатар 8 давж Монгол улсын гарт цолны явцлыг ангаа төрийн эсвэл цагаан дугаан тойрлоо. Тэгэд маш сэтгэл зүй тийм дутуу маш гомоо өрлөлт барилдаг гэсэн би 8 давад. Хэлтэлтэй байж болох. Тий би аваад ерөнхийдөө ийр баг ингээ төрүүлчих юм байна гэсэн бодолтой болсон л та. Тэгээд матрик бас башуухан хурдан хаяа гэж бодож ирсэн. Гараад башуухан хаяа. Тэгээд баг дараагийн даваа өгдөгтэй гэсэн. Тэгээд би татуулаад онсон. Би ер нь хүнийг ер нь сэждэг байхгүй ер нь анхудаа л Ганбаатар гардыг бол анхудаа сэжээд тэн дээрээ нөгөө талаа татуулаад онсон. Тэр унж явахтаа л ерөнхийд бодож байсан л дээ. Тэр надмын дээд даванд гарч ийм амар хүмүүстэй байх таа гэж бодож явсан. Тэр бол миний санаас гардаг байл танд нэг л дээ. Домгийн үүдийг сүгэж, жаргалын босгоор алхах мэт даяарын амгалан маргаашийн сайн сайхныг бидэл өөрсдөө бүтээд. Их бүтээн байгуулалтаар ирээдүйдээ чинж мөнх тэнгэрийн хүчин зор монголчууд бид юугч цогцлоо чадахын их үнэмшлийн ийм дээдлийг хүн таны төлөө хүн нухраалал. Ухаалаг үтэсний урамтай урам шүүлэл эхэллээ. Хоёр синтэ ухаалаг гар утаснууд онцгой хэмдэрч
Билэг уран шуулдыг дагалдуулж байна. Юу 2 S маркийн гар утас 260 мянган төгрөг. Юу 3 маркийн гар утас 280 мянган төгрөг болж хэмдэрснээс гадна 365 хоног 120 гигабит дата эрхтэй шин дугаар эсвэл 120 гигабит дата эрх билгэлнэ. Бүрэн холбооны үндэсний оператор G-Mobile. Монгол төмний сайн шинжээ, сайн шинжээ. Хүн таны төлөө. Хүн нөхөрөөл. Хоёр мянган гарын мөн Гамбуцын хойд одон дийсэн жил байлаа. Гамбуд тэр жилийн улсын наадмаар дахин ирч хүч тавигдж улсын баяр наадмдаа төрүүлэн арслан цолыг хүртлээ. За сайнхан томдлоо төсөн тэн дээр Гамбуцан дагуу удаад ачилтлаа та. Өвсөнгийн баруун тал руу ирээд бацаа хамгаалж байгаа нэг альтер бинд бүр спорт өрөөний Монгол улсын зан гамбат улсын чин тавг төрчөөр тав давс өгөрлөө. За хайр хөөсөн зөвхөн өрөө үзүүлж ирээд тавтаа. Өвсөнгийн баруун тал руу ирээд альтер бинд бүр спорт өрөөний Монгол улсын зан гамбат улсын зан өсвөрөө долоо давс өгөн дөрөвчөд гарч үзлээ. Төрүүлдэг жилээ би чинь бас усын наадмад 9 шоу үртэй дээсэн. Би 3 удаа 7 давчад байсан. 8 давч чаддгүй. 8 л нэг давж болтгүй байгаадсэн. Тэгээ 9 шоугөрөөд 3 удаа 7 давсан байсан. Би 8-ын даваанд Мөнхбаатар арслантай тунж барилдсан. Өсгө аварга аргачаа гардыг амлж яваад тэр үе цаам байсан. Амлж яваад битүүр тунж барилдсан. Би бол ер нь ямарч хөдөлгөөн хийгүү. Ер нь гээд зогсож байгаад би хайна гэсэн ойлголттой байсан. Би зогсож байхад бол намайг Мөнхбаатар арслаар хайчихгүй байх. Мөнхбаатар бол ер нь золгохоос урд ажиллаад байсан л да. Золгуул ер нь нэг үү гэдгийг ойлгосон байх. Тэгээд ер нь золгохоос урд ажиллаад дуусхан л гэж Мөнхбаатар арсан бол их ажилласан баг 45 минут орчим ажилласан. За давуу дагуй та хутга давуу дагуй хутмаш гээд. Овсангийн баруун тронс мэрэг алдар бий нэмэр спорт өрөөний Монгол улсын зан гамбат улсын гэрсэн Мөнхбаатараар 8 давж Монгол улсын гайд төрний улсыг ангалаа. Би 8 давчаад би бас усын наад аслан болохоос илүү 8 давчаад би баярлж ирсэн гард болоод. Монгол улсын гавьяа тавьсан Монгол улсын дайнг гавраас хоёр. Овсангийн баруун тронс мэдээ зэрэгчний 360 бар ингээд Монгол улсын зан гам батнаар өсгийн даван түрүү түрүү дацаараа. Цингэлдэх бол тэр чигээр миний нэрийг хэлээд гам бат гэдэг ингээд ухаалаад байсан. Тэгээ ерөнгийд арт өмч бас намайг хүсэж байгаа юм байна. Намайг бас арслан цолоо бас төрүүлээсэ гэж бас миний адил хүсэж байгаа юм байна. Би бол гараад жоохон яваад барилтчих гэсэн шийдвэр барилдантай явсан л да. Тэг усгээр орох ер нь санал гаргаад за хоёлоо ер нь цолоо барилтчихсэн бэ гэдэг. Тэгэл ер нь заалын хүнд өсгөө аврагч тэр бас таарахтаа бол ер нь хэдэ золгоё гэсэн шийдвэр гаргахаар хурууддаг байсан. Ер нь хуруугаар би банк дилчдэг байсан. Өсгөө аврагч бол бидгээ шотыг санал гаргасан. Тэг шотсон. Тэгэд миний талаар болсон шотоо. За, мордлоо. Аа, мордлоо. Хасаж мордлоо гэсэн үгтэй дээ.
спортын туруу. Өнгөрсөн урд хэмжээний Монгол улсын зам бачрагын гамбат хоёр тавн төрөөдөж Монгол улсын арсын цодны болтой янгадаа. За энэ хүү амжилттайг бол Монголын ард түмэн бүхэн дэдэлдэг ард түмэн мөн чөлөн жил хүсэн үдээс юм дээ. Эрх мөндөд наадамстай Монгол улсын бүх 804-ийн ба өнгөрсөн хоёр наад марафон хийсэн 89-ийн гол хоёр наад марафон Ousani Barontos Mariette, que é o transporte para o Morumbi Монгол бүх хүний одоо хамгийн баяр баясгал нь төр нотын төрөлтэй агш мэл тэр бол ойлгомжтой хамгийн баяртай мөч тэр л байна. Иймхүү олон жил хүсэн хүлээсэн бүх сонирхогчдын хүсэл биелэн олж наадамчин олон магне тэнийн баярлсан билээ. Гамбат Арслангд нутгийн зон олон төдийгүй Монгол төмөн улган сүултээ бүх хүмүүс бэлгшээ өгүүлдэг. Учир нь Гамбат Арслан улсын наадам төрүүлсний дараа жил нутгийн дүү Мөнхбат төрийн наадам төрүүлж наадамчин олныг баясглаа. Иймхүү нэг аймгийн нэг сумаас улсын баяр наадмын төрүүг жил дараалан авсан бүхэн түүхэнд гарсан ховорхон тохиолдлын нэг байлаа. Ана Оско Пүрбаатар чөлөөтийн гавь тамирчин Пүрбаатарны удаа хэлсэн мэт шүү дээ. Улсын наадмын урд чинь хамгийн сайн үндэс амарсан хүн син наадам самарлнаа гэж. Тэр бол бас бэлтгэл сургалтын холбоотой. Бэлтгэл сургалтын урсч амбаа хийсэн. Сэтгэл зүйн бэлтгэлийг маш сайн хийсэн тохиолдолд бол хүмүүс айхал амарч. Амардагаараа л амарч байна. А дутуу байгаа тохиолдолд ямар нэг юм дутуу байгаа тохиолдолд бол хүмүүс бас яг нэрвдэг. Сэтгэл зүйн дутуу байгаас болж бас тийм байдаг. Би бас тэрийг бол бас өөр дээр бас харддаг. Би бас нойр дутуухан дуу юм уу бас нэг тиймэрхүү үедээ бол энэ бэлтгэл сургал бас чи баг зэргийн дутуу байгаа юм даа гэж. Өрийг харж яадаг. Бас тэрийгээ бас сэтгэл зүгээр илүү бас нэг тайвшруулж бас тийм орлол бас хийдэг юм шигтэй. Бүх улган наадмын өмнө хийдэг зан үйлийн тогтсон уламжлалтай. Гамбат Арслангийн хувьд улсын баяр наадам зодголохоос өмнө нутг усан дан очиж амарч ирдэг уламжлалтай. Нутгийн хаан уул усанд очиж эрч хүч энерги авахын хамт нутгийн буурлуудын үг сургаалыг сонсох нь Гамбатын хувьд дээд зэргийн бие сэтгэлийн таашаал болно. Тэгэхдээ нөгөө уул усандаа гардаг, ноо тахлагандаа гардаг, төрсэн газар дээр очдог. Эндээсээ бас ирчин нэрг аваад тэгээд бэлтгэл сургалтад гардаг юм гэдэг миний заншил бол тийм болсон. Одоо сүүлийн үед ч гэсэн манай мутгаас төрж байгаа цултангууд бол ер нь гэдэг миний талаар тэрийг хараад ер нь гэдэг миний байгаа байдлыг харчаад ер нь гэдэг төрөнд очдог. Адмас урд ер нь гэдэг заавал уулаан дараа гардаг. Заншилтай болчиход байх магад өнөр. Тэгээд миний хувьд болохоор ядарсан цоцсон маш хүнд үйдэ бол ер нь хідэ тэр уул зовоон дээр тэр хүний төрсэн газара тэр ус байгальтай амарч байгаа тэр агшнал бодож жоох юм гэж сэтгэл зүйн бас нэг тийм энерги хүч авдаг. Маргашин ухдах сайн сайхан гэрч өнөөдрийн бодролд үйлсмэл маш их ялгуулсан цог зал өвдөлхийн буйна Ахмед болон түүхэн хэрэгжиж гэмээн ürtüntsiin yelmiid bayir baysal гарцаагүй сайханд тэмүүлэх нь өрөөлөөр дэгждэг хүмүүний хүслээ. Хүн таны төлөө хүн нүү хороолол. Модон мөрөн жилийн сар шинийн өмшүүллийг сонирдуулъя. Бүх дараа төлбөр хэрэглэгчид битүүний өдрөөс шиний 8-ыг дуустал өдөр бүр мөрөн цагт сүлжээндээ үнгүй ярина. Урдчилсан төлбөр төвчлөгийн 5,000, 10,000-ын цэнийлэгч картууд 25-аас 50% аривжин нэмэгдэнэ. Монгол түмэн сайхан шинэлээрэ. Үндэсний оператор G-Mobile. Монгол түмэн
сайн шинээр сайн шинээр хүн таны төлөө хүн нухраалал. Гамбадарсан тосгуулж хавирах шуудагдж татах өвдгөр хашиж хавирах хутгах зэрэг михий голдуу хийдэг. Батэрдэн аваргыг эд барилдаж байхад цагаан сарын болон их сорилгын барилдаануудад хэд хэдэн удаа өвдөг шороодуулж байла. Энэ барилдаануудыг бүхэн хорхойтнууд одоо ч өөр хоорондоо дурсан хэлэлцсээр байдаг. Батэрд аварга тэр жил 10 төрүүлээд 10 төрүүлснийх нь наадмыг хинтэй амхтай хийсэн. Болчны аварга Гамболцан бид уу. Цхот зам бид төр жижиг цхот одоо аварга. Бид очиж бас урилгаар очиж бэрэлдэж байсан. Тэр 10 төрүүлсэн тэр наадам тэр яринд оролцож байсан. Тэгэд ерөнхийдөө Батэрд аваргыг бол тэндээ бас биш шүтэж байсан. Ингийн 10 төрүүлсэн аварга гэхдээ ямар сайхан наадмын сайхан ингийн тим одоо хүнтэй сайхан бас нэг Монголын нөгөө зан заншлын нэхэн хэсэг нь одоо бөхчүүдээр бас дамжиж ирж байгаа юмыг бас би тэнд бас харж ирсэн л дээ. Тэгээ бас сайхан ингийн сайхан наадмын бол маш гоё өөрөө зохион байгуулж маш сайхан ингийн зохион байгуулж хийчихсэн. Тэгээд төрийн наадмын төрөө бүх бол ерөнхийдөө бас их ийм сайхан ингийн даруйхан байх хэрэгтэй байна гэдэг бас Батэр даврагаас бас олон жил харсан. Төрийн наадам төрүүлэх төрүүлсэн бүх төрөө байх энэ төр тийм том бөх гэдэг бол бас нэг бас хөвхөний бас нэг хөв тален хөв тойрог байх гэж бас боддгий. Бас мянган бөхийн манлаа гэж юу ч бас тусга бас нэг аварга аваргаараа төрдөг гэж бас арт түмний ярддаг. А миний хувьд болох ингээд хэдээ одоо бас аврах болж төрөх бол бас нөхөн бүх хүний бас хөв зохиол хөв тавлинтай холбоотой гэж ойлгож байна. Одоо морин жилдээ нийт монголчуудаа бүхэд хайртай ард түмэнд сар шинэ мэндийг хүргье. Тэгээд уугул нутгийн Увсай аймаг туруунчуудаа сар шиндээ сайхан шинэлэрэ илгээрэ энх хангуулсан төрлөөрө төвшин сайхан шинэлэрэ гэж ярьж байна. Монгол түмэн сайн шинэ сайхан шинэлэрэ. Үндэсний оператор G-Mobile.